За тэгэд энэ тогтоолын төслийн дотор нь бас нэг ганцхан Эрдэнэттэй ч холбоотой биш энэ бусад бүх одоо аймагуд тэ холбоотой. Ер нь л Монголын одоо ард түмний уул урхад холбоотой асуудал яваад байна л да. Бид нар ингээд нэг тийм гадныханд шоолуулж байгаа шүү дээ. Алтан дээр суусан гуйлахчин ч гэж яриад байгаа. Энэ зарим хүмүүс бол ерөөсөө үнэхээр гайхаад учир нь олохгүй шүү дээ. Ийм том газар нутгтээ, ийм баялагтээ, ийм цөөхөн хүн одоо 50% нь ядуу амьдарч байгаа гэдэг ерөөсөө ойлгохгүй байна шүү дээ. Учир нь ерөөсөө л энэ шүү дээ. Хитгэн нэг олигархууд мэдээлэл дойрхон, дарга нарт дойрхон улсууд л ингээд одоо баялагт эзэн суучаал дангаараа байж байгаа асуудал шүү дээ. Тэгэхээр энийг ер нь бол одоо ярах цаг нь болцоо. Одоо нийтээрээ жоохон ахихгүй л нэрэ монголчуудын ядуур л арай хэрэг сэтэрлээ. Болж байгаа бүтж байгаа юм үнэхээр бараг байхгүй нөө. Эрдэнтегийн дээр энэ нэлээд сайн яригдсан. Сая бас Өмнө Говь аймагт энэ тогтоол санаачлагч. Өмнө Говь аймагт төр жижиг таван толгой гэл ингээл иргэдтэй ногд ашиг өгөөд болоод байдаг. Яагаад зарим нь болоод бусд нь болдгүй? Яагаад энэ юм яагаад ийм алаг цог багт? Одоо энэ дөр бол энэ ашигт малтмын тухай хуулийн дээр өөрчлөлт оруулах одоо зүйлийг энэ улсын төсөв мөсөн хилцсэн дараагаар ярих цаг нь болцоо. Үндсэн хуулийн 6-гийн 1 гэж заалтыг үнэхээр мөрдөх ёстой юм бол энэ газар доор байгаа, дээр байгаа энэ баялагч нь энэ ард түмний өмч мөн л юм бол одоо жинхэнэ эзэн болсон хүмүүст нөгөөчтэй байдлаар шийдэлт. Тэгээ ингээд сөрөг хүчин нэг зүйл ярихаар ингээд ямар нэгэн байдлаар байнгын хорон морон дээр эсэргүүцэл унгаагаад ямар хэрэг байна. Энэ байтугаал гачин гачин юмнууд оруулж ирээл батлуулаад тэгэл дэмжигдэл явдаг штеп. Тэгээ энэ яагаад энэ Эрдэнтийнхэн за дээрэс нь дагаад энийг дагаад тэр Өмнө Говь за манай Төв аймагч гэсэн бусад бүх энэ уул уурхайга талаа там болтол ашиглуулад байгаа энэ газруудын эхлээд иргэдэн том байвал аймагаараа бүр цаашлаад улсаараа ашиг хүртэх энэ зөв жишг рүү явчих нэг гаргалгаа юм биш үү гэж ингэж харж байгаа. Тэр одоо ийм байдлаар хандахгүй нэр арай байна оо нэр. Ер нь бол маш хэцүү болж ирж байна. За асуулт нь бол энэ за 33, 34 гэд тэ ингээд нэг одоо хуваарлт хийсэн баг. За тэгвэл энэс гадна нэг хэсэг хугацаанд хөрөнгө оруулагч хөрөнгө оруулалтаа хийгээд 7 жилийн дараа гараад явахаар тухайн орон нутг нь тэр хувийн одоо цааш нь ашигын хүртээд явах ингээд дөрвөлсөн ашигтай гэв. Энийний одоо яг ингэж хуваарлсан энэ хуваарлсан явдлууд одоо тооцоо нь ямар тооцоолттай юм бэ? Энийг нэг сонирхч үзье. Хоёрдугаарт нь ногдл ашигаа бас хин хариуцаж ямар одоо байдлаар иргэдтэй хуваарлах юм бэ гэдэг нэг асуудал. Одоо энэ зэсэрдний хувь за тэгэл одоо бусад нөгөө ашиглаж байгаа одоо овоолгоос ашиг олж байгаа зүйлд ногдл ашиг энтер гэж нь яаж хуваарлт юм уу? Энэ талар мэдээлгүй нь мэдээл байна уу? Тэгэхээр энийг жишээлбэл Төв аймаг дээр ихэд одоо тэр заамар гэд өсто жинхэнэ алтын аваад авдрын хайдгийн жишээ тэр шттэ. Та очиж үзсэн нь бол үнэхээр зүрх шимширмээр нулимс гармаар байгаль байгаа шьд. Там болгоо хийсэн. Тэгэл улсын төсвийг нэг хэсэг тодорхой бүрдүүлж төсвийг бүрдүүлж улс их орноо хүртэл тижээжсэн юм газар одоо нутгийнх нь иргэд рүү нэг жоохон. За хариултын өмнө мэнчилгээ төвшүүлээ. Улсын хурлын гишүүн Дамбын Батлутын урилгаар Орхон аймгийн хот тогтчлох газрын ажилчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Халуунд халж, хөөтөнд хөрч өглөө өдөшгүй ажилтдаг та бүхэндээ сайхан бүхний дэдийг нийт улсын хурлын гишүүдийн өмнөөс хүсэн ёо. За яг бас Эрдэнтийн асуудал ярьж хахад төлөөлөл орж ирж байна. За хин хариулах уу? За үйлдвэрчлэлтийн байнгын орон дарга их төвшө хариулъя гэж байна. За баярлаа. За өмнө нь асуудлыг бас нэлээ яриад тах шиг байна.
Өмнөгөө аймгийн одоо жижиг таван тулгаа бол 51-49 үлдээ. 51% нь одоо аймгийн өмч. 49% нь бол хувийн өмч байдаг. Тэгээ аймгийн иргэдийн төлөөлөгч дууралаар шийдэд явдаг асуудал шүү дээ. Энэ ганц өмнөгөө өвдөрч байгаа асуудал биш юм. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай бол компани тухай хуулийг үндэслээд аймгийн иргэдийн төлөөлөгчдөө урал нь шийдвэрээ гаргаад хувь хуцааг нь тохироод явдаг асуудал байж байгаа шүү дээ. Тухайлбал энэ зэс эрдэнэ хөв байж гэн. Мөн л ялгаахгүй одоо эрдэн тутын иргэдийн төлөөлөгчдөө урал нь шийдээд эрдэнттэй газрын олгоод эрдэнд тэр одоо хувийн компанитай гурвалсан гэрээ байгуулалал явж байгаа асуудал байж байгаа шүү дээ. Би аль тухай гүшүүний ярьж байгааг ойлгож байгаа. Баялгийнхаа тодорхой хэсгийг тухайн орн сум орн нутгийн иргэд одоо хүртдэг байя гэдэг би ойлгож байгаа. Сонгон шалралтыг ил тод нээлттэй одоо хийдэг байя гэдэг би ойлгож байгаа. Бид нар компани тухайн хуулинд өөрчлөлт оруулад ингээд явах бүрэн болцоо боломж байж байгаа шүү дээ. Төрийн болон орн нутгийн өмчийн тухайн хуулин дээр ч гэсэн бүрэн одоо өөрчлөлт оруулад ингээд сумын аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урал буюу нутгийн өөрийн удирдахсны байгууллага ингээд явах одоо бүрэн болцоо боломж байж байгаа. Олгоод явах болцоо боломж байж байгаа. Тэгвэл үйлдвэржилтийн байнгын ороо нэг хууль зөрчсөн юм бол байхгүй. Бид нар хуулийнхаа дагуу л одоо юу гэдгийг улсын хурлын тамгын газрын хууль эргэсэн хэлцээс дүгнэлтээ авсан дэгийн тухай хуулиар. Энэ дүгнэлтийн үндсэндээр үйлдвэржилтийн байнгын ороо шийдвэр гаргасан. Энэ бол улсын хурлын тогтоол гарах шаардлагагүй юм байна. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн компани тухай хуулиараа бүрэн зохицуулаад явах одоо болцоо боломж байна гэдэг ил юм шийдвэр гаргасан шүү дээ. Тийм учраас энэ асуудлаа бол засгийн газар дээр асуудлаа тавиад шийдэд явал илүү их одоо дөхөмтэй юм байна. Та бүхэн нэг юмыг л одоо ойлгох хэрэгтэй шүү дээ. Том тавталгын одоо юу гэдгийг 51%-ийг 40 34%-ийг аймаг авна гэдэг иргэдийн улсын хурлын тогтоол гарах гэдэг явал яах юм. Энд Дорногов аймагт ажиллаж байгаа хувийн хвшлийн баахан компаниуд байж гэнэ. Энийг 34%-ийг аймаг нь эзэмшнэ, иргэд нь эзэмшнэ гэдэг тогтоол гарах гэж улсын хурлын тогтоол гарах гэдэг явал яах юм. Энэ бүгд л одоо хууль зөрчсөн шүү дээ. Тийм учраас энэ компани тухайн хуулиар энэ зохицуулсан ямиг заавал одоо улсын хурлын тогтоол бол гарах шаардлагагүй л гэж үзсэн. За баярлалаа. За. Нэмч хариулъя. За тогтоол санаачлагч Норвийн Алтайг хариулъя. За энэ цингэл дарга та өтөрийн нэг тоо зөрчсөн шүү. Та ер нь нягтлж байгаа нэг хэлчээрээ. Одоо тэр манай Эрдэнэтд ингээд хоёр төрлийн хөдрөө овоолго байгаа, эсэлсэн хөдөр балансын бус буюу ядаа агуулгах тагээ. Тэгэхээр тэр мэн ингээд нэг 600-аад мянган тонн болж байгаа юм. Тэрнийг нь 50-70% металлын авалттайгээ бодохоор нэг 400-300 мянган тонн цэвэр зис байгаа юм. Тэрнийг төгрөгрөө юу доллар руу шилжүүлэхээс 3-аас 4 тэрбум Америк долларын хөрөнгө хэвтэж байгаа маа гэж хэлж байгаа. Та 480 сая гэдэг чинь ингэж гарч байгаа юм байлээ. Өчигдөр бас одоо юм мэрэгжлийнхэн сууж байгаа асуусан та ч асаад. Одоо тэр баахан овоолгыг гаргаж хаяхад чинь гаргаж овоолгоч чинь их зардал гарна да. Тэр чинь 480 сая доллар аль хэдийн гарчээд байгаа гэдэг. Ийм агуулгаар хэлсэн шүү. Та би буруу хэлж байгаа бол та засаараа. Хоёулаа таогоо нэгтгэхгүй бол бас хүмүүс толгойн хэрэгчвээ. За түрүүн бас асуусан Ганивал гишүүний өмнөх энэ байгаа гурван компанид буцаж үйлчлэх юм уу гэж. Энэ үйлчлэх биш, энэ өмнөх нөхдүүд чинь хууль дүрм зөрчсөн гэдэг энэ цингэл дарга бас хэлж дээ. Тэгэхээр тэр хууль дүрмээ дагуулах нь зөв байх. Одоо жишээ нь Эрдмийн бол анх байгуулагдсан, тэрнийг анх байгуулагдах үед нь 34% ойлголт байгаагүй учраас 25%-аар хийсэл юм байл л дээ. Гэхдээ тэр компани өнөөдөр бол 34 болгочий гэж хэлж байгаа гэсэн. За Зэс Эрдэнэ гэдэг компани бол 34-ийг чинь 0 болгочий сууж байгаа компани байхгүй. Би энэ дээр та нарт зүгээр л үндэсний юу лээ тэр чинь аудитын газрын гаргасан ганцхан тоо хэлж өгье. Энэ Зэс Эрдэнэ юу ачтагт гэдэг компани 34% нойл болгосноос болоод Эрдэнэ түлдвэр бол өнөөдөр хүртэл 200 гаруй тэрбум төгрөг авах авлага 200 гаруй тэрбум төгрөг авч чадаагүй. Уг нь 34% эзэмшээд тэгээд Зэс Эрдэнэ юу энэ ачтагтээс мөнгө аваа явсан бол өнөөдөр уулын байжуулах үйлдвэр 200 гаруй тэрбум төгрөг нэмэгдсэн байх хэрэгтэй. Энэ бодиттой тоо шүү. Та нарт би сүлд нэмээ тарайж болно. Энэ бол аудитын дүгнэлтэн дээр байгаа тоо. Тийм учраас тэр нойл гэдэг байгаа хувьд ачтагт бол 34 болох байх. Зэс Эрдэнэ хөв бол одоо
үйлдвэр нутгахгүй ашиглалтанд орох юм гэсэн тэр бол 34 болох байх. Ингээд юм ерөөсөө ялгаргүй шударгал байх хэрэгтэй шүү дээ. Нээлттэй тэгээд гоокд эзэмшдэг хувийн ойлгомжтой. Ийм л энгийн ойлгомжтой л болгоё гэдэг. Түүнээс биш нэг даргын үзмжээ самаараад хулгай зилгээ хийгээл хэл ахуул авилгал өгөөл жилийн 50 сая долларын ашигтай хүнтэй өнөөдөр үзчих хэмтэн байна уу манай их хурл дотор байхгүй дээ. Энэ бол тийм тоглоом биш шүү. Би бас хүнд хэцүү одоо гүтгэлэг дурамжлал алдна хятна гэсэн зал хийлэл олон юм дундуур л олон жил явж байгаа. Энэс би нэг цент ч авахгүй. А тэгтээ хартам баялагтай эзэн болог Эрдэнтийн хуулийн хажууд Эрдэнтийн баялагын хажууд одоо 40 жил ядаа амьдэрлээ шүү дээ. Одоо болоо шүү дээ. Тэгэл энэ аймагаас эхэлчихээ Эрдэнтеэс л эхэлчихээ. Тэгээд явна. Бүх аймаг болно. Баттамир гүшин, Увс аймаг болно. Зөндөө болон Уурхатаа шүү дээ. Өвчлөсөн. Хувийн хөрөнгө авах гээгүү. Одоо намайг ингээ хувийн хөрөнгө хурааж авах гээ. Үгүй ээ. Эрдэнтийн тэр овоологч нь бол Эрдэнтийн өмч байхгүй юу? Тэр нь ард түмний өмч байхгүй. Гэхдээ тэн дээр очиад нэг үйлдвэр асгсан нөхрийн өмч болчтой гэж ирнэ. Тим юм юу байх вэ? Энэ улсын хурал дээр тэр нэг дүгэлт гаргадаг ажлын хэсэг гэдэг нэг тамгын газрын тэд нар бас намайг тэгж буруутгасан байлээ. Алтайг үндсэн үйл зөрч чи юу ярьж байгаа харин үндсэн үйлийн 6-2-ын чинь заалтыг хэрэгжүүлэх гэж үзэж байгаа чи. Ер нь тэгээ та нар бодчоороо тогтсрын дараа энэ их хурал дээр нэг юм дүгэлт мөнгөлт гаргаад гишүүдийн эрхэн талдаад малдаад тэр нь тэгээ үзмжин шүү Алтайгийнхыг бол дүгэлт гарга Баттамирынхыг бол битгий дүгэлт гарга. Тэгээ ийм яа. За багагийн Баттамир гиш асууя. За энэ өнөөдрийн хэрэгж байгаа асуулын баялагын менеж